Сайн байна уу? А сэд реакшны маань дараачийн дугаар эхэлж байна. Уулзаагүй маш их удлаа. Тэгээ бит хоёр дүнгийн сайхан гарсан нэг зүг сонгоод яран яран ирлээ. Тэгмээ энэ бол Вандебо хамтлаг болон Цэцэ хоёрын маань гурвын маань гэх юм уу та хамтарсан. Ихэн сайхан дуугаржээ. Тэг бүгдээрээ үзээд реакшны хийцгээе. Тэгээ өөр сайн сайхан юу байна? Ягаад ингэж реакшны хийгээг бодов? Хэн ягаад удваа? Яг хөө тэгэл хувь хувийнхаа хүн л болсон юм басна яг нэг хувь хувийн нэг жижиг жижиг амьдралтай болохоор нөө тэднийг зохицуулах гай. Дээрээс нь битээрээс хоорондоо өөрсдөө юусоо бас уулзаагүй амар утцсан байсан тий. Тэгээ одоо ингэж өнөөдөр бас хөөрхөн тааралтай. Тэгээ одоо реакшн хийя гэж бодоод байсан чинь амар хөөрхөн Вандебо Цэцэ хоёрын хамтарсан Baby гэдэг шинэхэн уран бүтээл яг нэг цагийн өмнө цэцгэсэн байна. Тэгээ энэ дунд дээр гял сайхан хэмжүүлээд тий. Дор дор нь гэс хийж ингэж удаад үгээр хэлцгий илүү. Тэгээ. Tech-Pack, MCS Software Group. Tech-Pack бүр Вандебо-тай бүр амар хамтчжээ. Битүү Вандебо-г нь. Юу махны зургүй. Халзаа гэнэ. Юу хөөхий юм бэ? Махны төгч. Намайг битүү голоо чөлөө. Энэ хоёр нэг тийм бацаа болоод тийм тууч цэцэн болохоор тийм их хүн шиг хоолой тааш шууд юу гэж санагдаж байна. Бид бол зуны дуу шиг санагдчихэ. Амар тийм 100 одоо ингээл хөчмөр чангалчаал ингээл явуудах юм уу те яг нэг тийм зуны vibe амар орж ирдэ. Энэ гурвын нөгөө нэг юу нь одоо нэг юм надад нэг зөөлөн санагдчихэ. Одоо нэг одоо эднэр ч одоо ингээл рефрут шүү дээ ер нь одоо ингээл гэхдээ энэ гурвуулаа нийлнийх гой зөөлөн юм тослог дуулаад санагдчихэ. Тэгээд бас нөгөө нэг би одоо нэг юм анзаарлаа энэ Вандебогийн хоёр ч амар хойло өөр амар гоё хоолойтой юм биш тий. Шал одоо нэг жишээлхэн бол ингээд хойло ингээд өглөөл орж ир дуулаал орж ирэх нь шал өөр өөр ингээд гоё орж ирж байна. Темпер нь
Надад бол тэр нөгөө нэг энэ хоёртой амар төгцөд байгаа юм биш үү? Тий, ер нь жоохон урсгал нэг биш санагдаж байна. Гэтэ цэцэгээ болоод тэр орж ирсэн чинь бүр шал ингээд амар гоё тийм яг ир хүн шиг тийм хоолоогоор сая амар орж ирсэн надад юм. Чамлий санагдсан. Харин тийм тэгсэн. Надад л үгүй. Надад бол үгүй. Тий, надад тэгтээ тэгсэн надад үгүй. Гэтэ энэ гурав нэг амар гоё төгцөд байгаа юм шиг тэгснэ. Амар өөр өөр одоо тэгтээ нэг зарим нэг дуучтай хамт дуулахар нэг адилхан сонсогдоод идэг штэ. Тэр нь болохоор шиг өөр сонсогдсон. Одоо вэ юу нэг эпон нэг шал өөрөөр ингээл үглээлдсэн чинь хин нь болохоор бас шал өөрчлөлтэй бол бас өөрөөрч ирээд тэгсэн энэ гурав нийлээд нэг тослог байна. Юм одоо юу вэ? Яг си таасан нэг зөөл нэг гой нэг юм тослог гэх нэг би одоо юу жилт юм гэдэггүй амар тийм л санагдчих юм. Одоо тэг өмнөд нэгт ямар хүүрх юм. Тослог гэсэн чи надад шууд нэг юутэй ийлээ. Зөөхийг дүүлөө. Биш энэ хайлмагтай талхтай адилхан санагдах юм. Тослог. Тэг өнөд настай амар хүүрх. Өнөд нас амар тийм. Э байдаг л өнөд л байх юм да. Хүүрх. Нэг одоо ер нь үснэ хөнхөө хүүрх юм чинь гоё. Тийм. Одоо зөв битэр баян одоо хийнэ манайхаа амбитертэй хамт байгаарэ. Гой комментод бас бичээрэй бас. Санал болгосон тий. Тий. Тийм дуу ч юм гоё сэтгэлүүдээ суулцаарай. Тэр одоо маш завтай болсон учраас ерөөд бол 7 өнөртэй завлчгүй нэг гэхгүй гэр тий 7 өнөртэй шин дуу гарч ил байх юм шиг байна. Ой хийхэр болсон. Тийм байна. За үргэлжлүүлээ. Үчиг яг үнди юм харилцаа юм хүсэж байна. Тийм хөөхөө. Ээ хөөхөдөө эпог яаж байгаа юм бэ? Тэгтийн клип нь ямаа хөөх. Ваа юм мах. Яг тийм ч юм уу юм. Махаар анх удаа л зүрх хийснийг би харлаа. Ээ биткений ингэ л сонирн бол өвчлөсөн мах цахих ивэнт итгэсэн болов уу? Ээ энэ ястаа шаадгүй хамаа юу юм. Тэсэн чи хоёр лайк энэ авч болцгоо. Чи шаад юм бэ? Манайхан доор нь битүү хэрүүл. Тий, уусаа. Зайлмаа. Манай юу хийний юуны хэн болоод хайлах талбаа шүү дээ. Тий. Манай юуны Аа, нэр бодоодсэн чи Вандабучинг одоо амар олон хүмүүстэй хамтраад байгаа шүү дээ. Одоо нөө нэг sex sound box-тэй хамтарч ирсэн. А тий, нэг дисалтай хамтарч ирсэн. Одоо ингэ цэцээ. Аа, нөө зуны зугаага хийх гээд ингээд амар олон хүмүүстэй хамтраад байгаа юм биш үү? Зуны зугаа чи 6 сарын 3-нд л олно гэдэг жишээ. Аа, энэ энэ комментиг хараа л яалаа. Зүгээр л Монголын хипхоп биг Вандабо нэгтгэхэд байгаа юм ааш. Эхлээд Индрэл дараа нь Big G одоо цэцээ гээд цэцээгээс өмнө болохоор десант хийсэн sex sound box гэж тий. Аа, нэр зуны зугаага хийх гээд ингээд амар олон хүмүүстэй хамтарч байгаа юм тий. Тэгвэл Вандабогийн фенүүд нь угаасаа амар. Тэгвэл Вандабогоос гоё шүү. Үнэхээр гэрч хүчтэй шүү. Тийм шүү. Гоё орж ирдээ шүү та нараа. За, Epox бахан зүрх fire fire гал гал. Гэтэл энэ клип нь тэгтээ амар хөөрхи тий. Тэгээ саний тэр клипний махыг би өнөхөр ойлгосонгүй. Ягаад тийм вэ? Яах та тэгэл ялгархаад гэсэн юм шүү. Одоо дандаа л нэг тийм бидтэй. Зүрх. За, махаар ягаад зүрх гэж болдгоо. Гэтэл махаар зүрх хийний гэж анх удаа л харлаа анх удаа ингэ сэтгэж байгаа карт тий. Тэгэл өмнө нь болохоор ингэж юу шоколадар шоколадар гэл тэгэл боо моо гэдэг юмар хийдэг штэ гол үндэгтэй гэдэг тий. Анх удаа л махаар хийхийг харлаа. Гоё л байна штэ цэцээ хөксөрдөггүй залуу үе бүгдийг нь дэмждэгт баярлалаа. Биг жи инрэлт хийсэн гэж. Цэцээ ах ол нэрийг явс хөшөрт юм би тий. Хар баг ил 10 жил цэцээл хийсэн шүү дээ. Тэгсэн чи одоо юу вэ? Тэ одоо бараг төттэй адилхан л явж шин. Хөшрөөд байгаа хүн байгаа юм. Бүдэрэг адилхан. Хүүхийн хоёр хүү шаахгүй. Ахт манайха сонгол болгож байгаа шүү. За энэ дооны хувь тэгэл сайхан тослоголт болсон байна. Нөх аамар тийм гоцгоороод ах юм бол алах тий зүгээр байдаг хөнгөн. Гэхдээ яг би яг нь хүрээллээ тэлсэн байна. Цэцэтэй хамтарч нэг дуу хийж байгаагүй бол ингээд цэцэтэй хамтраад дуу хийсэн байна. Учир нь гэм бол нөгөө нэг 6 сарын 3-нд болох Вандабогийн 100-100 гээд тоглолтынх нь одоо нэг юу юм уу та тий олон хүмүүс нөгөө нэг дуучны тэр авчирах зорилт тий хамттай дуу заавч хийсэн байх хэвээр.
Stone Chase юм тийм хөлөө л та. Тийм. Нэг цагийн өмнө цэцгэсэн байна. Нэг цагийн өмнө 4800 үтсэн байна. Аа. Тэ лайк дарч. Гоё дуусан байна. Хөнхөн л дуусан байна. Их гоё Chase юм. Яг 100 100-ыг бас хөөрхөн санагд уусан. Тийм ээ. За за окей. Өөр юм да. Өөр санд өө. Өөр тайм сайхан байна дөө. Тэр одоонслээд яг жигнэс хийний манахаа. Хамар ч гэсэн амар гоё тэгээд гоё дэмжээрээ тийм. Дэмжээрээ. Стайм гоё хийний. Оо. Хамарда битэр өөр юу юу ярилмаар байна оо. Тийм тийм дээрэс нь битэр бас бодож байгаа заавалжгүй ингээд реакшн биш бас өөр тий олон янзын юм ярьдаг ч юм уу подкаст энэ төр хийдэг ч юм уу тий. Тэгээ өөртөө гоо ингээд тий ямар нэгэн сэдвээр сэтгэлдээ хуваалцдаг ч юм уу тий. Тий. Тий тийм гоё санаа оноо байвал манайха комент хэсгүүлдэгэрээ. Тий. Тэгээд гоё бүгдээрээ гоё лайк дараа дээрэс нь гоё subscribe хийгээрээ манайхаа гэж хэлье. Одоо тэгээ ара араас нь гоё хөр хөрхөн дугаарууд гар орно. Тэгээ дээрэс нь бас ингэж утж байна. Одоо ингэ тоглол моглолууд ингэж хойлгоо хамтаа очиод тий жижиг хэмжээний блог энэ төр хийдэг юм уу тий тийм бодолтой байна. За тэгээ дараагийн дугаар хүртэл баярлалаа. Ойрхон орно.